хизэнээс хоош рэп хөгж юм хийж эхэлсэн юм бай. Аа. Би одоо л яг рэп урсгалын хөгж юм яг зөвхөн рэп урсгалын хөгж юм гарах байгаа бүх төрлөөр. Тэгээд анх яаж эхэлсэн бэ гэхлээр гоо би 3 жил хагасаж байгаа юм байна лээ. Би нэг 7 хоног юм бодож утсан чинь. Тэгээ анх зүгээр тэр аюуны тийм сонирхолтой төхөлт их байгаа. Аа. Тэр үед ингээд яг тэр 3.5 жил юм. Нэг юм хамтлаг гарч ирсэхгүй Монголд. За. Тэгээ анхныхаа дуу гаргаад тэр нь хөөрхөн үзэлтэй болсон. Тэгсэн чинь нэг гишүүнийх нь ингээд нэг гишүүн нь ингээд лайв хийсэн чинь бас нэг гишүүн орж ирээд ингээд өөрийгөө суралцлаад байгаа юм. Тэгээ тэр үед л хараа би ингээд хейтер эсэ. Хейтер бацаа нэг коммент хийж дислайк байх таа. Тэнгүүтээ тэгэл хейтсэн коммент бичсэн аахгүй гэсэн чинь тэр ингээд би чамаг бодвол хийсэн юмтай хүн гэдэгс аахгүй. Тэгэхээр зүгээр л тэр үед чар хөдлөд би яхаараа хийж болдгоо ингээд нэг дуу гаргачихсан аахгүй. Тэгэл нэг дуу гаргаад байдсан чинь тэрэн дээр би айгууд адчгүй явсан. Тэгээд тэрийгээ цацаал нэг зөвхөн анги мангийнхаа сонсдог гэж байгаа л. Тэгээ сүүл рүүгээ тэр нэг жоохон нэг юмнууд тохиолдож сэтгэл санаа минь да. Гэтэл нэг сүртэй юмшилтэй хүмүүс чинь ямар сүртэй юм бол гэж. Тэгээд тэр арай нэг жоохон дууныхаа meaning-ийг анхаардаг болоод тэгээд тэр урсгалуудаа рэп урсгалыг судлаад, хипхопыг судлаад, юу багтдаг гэх. Тэгээд явж ягаад би тийм lo-fi цамаг гаргаж ирсэн хэвчээ, хайхгүй юу? Тэгээд би нэг 6 дуутай 6 ай сонгоцсон. Тэгээд 3-ыг бичсэн байсан. Сургуульд rhyme book аа болгоод. Тэгээд тэр үед би бүр амар харамсчихсан, хайхгүй юу? Тэр ингэ сургууль дотор ингэдэг зүрхнээс чинь гарсан үг ингээд бичсэн байсан ингээд байхгүй болчоор тэгээ би бүр амар харамсчаад тэгээ дахиж rhyme book нэгээд одоо зүгээр чанартай үзнэгээд хулгай юм аа ихгүй шууд аа идэх хүмүүстэй холбогдгийгээд тэгээ баахан хүмүүс хааж хаагаад тэгээ бодхоо хта холбогцсон гэсэн чинь бодхоо ах чи над демого явуулчихаа гэсэн чинь би нэг тэр үед хийсэн нэг демого явуулсан чинь чи дайжгүй байна чи тэгээ над дээр тэгээд хипхоп лек зааж маваа тэгээд надаас нэг хэдэн аа яваад бичээд үзье гэх юм. Тэгээд нэг тэгжл эхэлчихсэн. Зүг зүг. Чи бас ерөнхийдөө нэг дуун дээрээ бол одоо юу лээ summer үлээ good night in ubi дээр нэг бодхогийн хэсэг дуудаад байдаг шүү дээ. Тийм тийм бодхогийн ээлжтний үдшилэг дээр гэдэг юм. Бодхогийн ээлжтний үдшилэг. Би тэгээд ер нь дуудцахгүй бодхогийн part дуудцахгүй бодхогийн partнер дээр л дуулдаг гэсэн хэрэг байх. Тэгж байгаа л дуудцчих. Юу нэг тэрнээс өмнө тийм зөвхөн тийм перформанс артист байсан байхгүй. Тэгээ яг бодхоох нэг NPC-ийн дээр тоглоод би тэгэл дуулж бол амьдар дуулж бол одоо ихтэй тэгэх болцсон та. Тэр өөрөө бол эхлээд rhyme бичээд дараа нь event дээр одоо үзүүлбэр үзүүлдэг уран бүтээлч байсан. Одоо бол ерөнхийдөө бол rhyme бичээд тэгээ тэрийг бичээд клип хийгээд байгаа гэж бодож байна. Одоо би болохоор аа их гоо уг бичнэ. Тэ хоолоо бичнэ. Тэ микс мастер бас жаахан дэжгүй оролдоно. Тэ бол зүгэл найзуудтайгаа эсвэл хамт ууж байгаа хүмүүсээ протестлэн. Тэ клипний бас найруулах ч юм аа юм. Тэ тиймэрхүү. Одоохон дэгт нэг миний сүртэй клип гараг үл байгаа л та. Тэ яг миний санснаар хурсан клип, миний клип тэгээ одоо харахад бол баг байхгүй. Хамгийн дажиг нь Улаанбаатар гонгтой тэгээд дараа нь Каткар нөгөө гэдэг хоёр клип. Дажиг бас. А тийм дээ Be My Summer-ын клип аюу гайсан тэрийг хийсэн төгөлдөр очиртай баярлаа. Би бол ёо чиний клипүүдийг үзээд юу ан зарагдсан бэ гэвэл одоо тэр уур амьсгал нь болон тэр мэдрэмж нь бол маш онцгой нэг Монголын эндийлэнх хипхоп клипүүдийг үзэх юм бол нэг тийм өөр одоо нэг vibe та байгаад байдаг. Яг одоо дууныхаа химэлтэй таарсан гэж хэлэх юм бол одоо жишээлбэл Summer in Ubi гэдэг дуу чинь байгаа. Тэр дуу үзэнгүүд нь яг л нэг тийм зун руу буцаад найзуудтайгаа цуг одоо тэгээ лагерт ч юм уу гоё тийм зугатай байх тийм мэдрэмж иргэж төрж ирсэн би бол тэрийг. Тэр нэг аурандаа юм болов. Би яг тэрийг 100 ихлэхэд хийсэн таахгүй юу. Тэгээ зүгээр хавд таарцсан. Тэгээ мартцсан. Цацна мацна гэж бодож байгаа. Өө бүр март тийм дуу байдаг ч мартцсан. Тэгж байгаа нэг өдөр ингээд би нэг 168-тай найзууд гэсэн чинь би 168-д ингээд уцнасаа SoundCloud дээр дуу постолж болд нь штэ гэдгийг харуулах гээд уцнасаа дуу яаж байгаа тэрийг SoundCloud дээр постолсон байхгүй юу. Тэгсэн чинь тэр төгөл төр очир гэдэг залуу тэрэн дээр ийм
тэрнтэй бас би тэр хүүхдээ би 100 танилцсан. Тэгээ 100 мөн бас хамт манд жоохоо явж мовцсан. Тэр бичлэгнүүдийн нэг 14 секундыг эвлүүлээд тэр дон дээр хийчихэхгүй. Тэгсэн чинь амар гой санагдаад, амар гой вайптай санагдаад. Тэг чи наадхаа бүтэн ингээд хийчихээ гэдэгсэн аахгүй. Тэг бас би тэр тэгж хийцэн байж байгаа. Манай сургуулийн чиглэлүүд яваал ингээд бас артистууд гэхгүй. Тэрнтэй хамтраад энэ бүтэн дууна чин дээр хийчихээ гэд. Тэгээ бүтэн бол гарсан чинь айгүй гой болцсон байсан. Тэг яг нэг 100-ы бичлэгнүүд хэсэг аахгүй. Хүн зүйл стори стори хийцэн тэ. Энд тэнд аялж явах хэрэгтэй. Тэгэл яг л тэр vibe нь орц. Тэр vibe нь бол супер байсан. Дэрэс мэт юу тэр төгөлдөр хим блэ? Төгөлдөр очир. Төгөлдөр очир өөрөө коммент дээр бичсэн блэ. 190 хэсэг хэсэг. 116 бичлэг нэлсэн тэ. Тий 116-аас бичлэг хэвлүүлээд амар үнэхээр супер клип бүтээжээ. Тий. Аа сая би юу асуух гэсэн блэ? За Улаанбаатар гунигтай гэдэг дуутай бол яах одоо чамтай одоо чиний уран бүтээлтэй танилцсан. Гэхдээ тэрнээс өмнө Цэги бит 2018 онд Playtime дээр очихдоо тэнд бас UB Comedy юм дээр Love and Rose гэдэг майхан байсан. Тэнд дотор бид нар тоглолт хийсэн. Stand up comedy. А тэрэн дээр чи яг нэг юу Mrs. M юм уу Flag-ийн өмнө чи юу Playtime дээр дуулжсэн тийм ээ? Аха. Тэр юу болсон бэ гэхээр манай бодхоо ахын ач хаваага намайг Playtime дээр гаргаад өгөө гэж ингэж хүмүүс танайд өөрийгөө юу ч чаддгаа үзүүлгээд. Тэгэл үзүүлсэн. Аа ингэж чадсан. Би тэгээ 18 онд яг line up дээр бичгдээд тэгээ 19 онд болохоор бодхоо ахын цаг дээр 2 жил найрлахаас дээр дуулсан. Тэгээ энэ жил Love Heroes-д болно. Тэр 2 жил амар гоё байсан. Тэр миний анхны Playtime тохиолдол тэр 2. Тэгээ олон хүнтэй танилцсан, олон соёлоос суралцсан. Олон гоё хөгжим сонсч үзсэн, олон шин санаа төрсэн. Чиний хувьд юу н амьдаар тоглосон чиний хамгийн одоо чамд одоо хамгийн их мэдрэмж хамгийн гоё байсан тоглолчин хэлээ байсан бэ? Ямар хаан болсон бэ? Яг одоо чи үзэгчд нарт одоо бүрэн хүрч чадсан. Аа тийм. Сая энэ өнгөрсөн шинжлэр би сургуулийнхаа шинжилтер дуусан байхгүй юу? Үгүй за. Тэр яг миний амьдралын баг хамгийн гоё өдрөсөн баха. Ингээ би яг дуусахаа гарсан байхгүй юу? Тэсэн чинь ингээ манаа ингээ санхууд нээлт ингээ бүх найзууд ингээ яг ингээ хамгийн урд зогсцсан ингээ намайг дэмжээ тэгээд тайзан дээр гарч ирж мөрөө бөөнд амтэр амар гоё эс. Тэр миний хамгийн гоё перформанс. Тэр би тэрэн дээр алдаж малдааг уу. Тэгээд амар олон вайптай дуудсан. Тэгээд юуд боллаа энэ дэр чинь. Мазалаад болсон. Улаанбаатар гонхтой би май самар. Тэгээд та нар мэдэх бол 103 татын сэхэр ширээнүүд гэдэг тэр айгуу гойд байгаа. Тэр дуу бас толсон. За тэгээд хоёлаа яренда гүнзгий орхоос өмнө 200 үр гэдэг нэрээр тайлбарлаад өгөөч. Аа окей. 200 үр гэдэг маань болохоор 2 төв 9 нь болохоор ингээд жижиг жи 0 нь оо ингээд to go. Тэгээд намайг to go гэж дуудаг манай зүт. Тэгээд to go л гэсэн. To go. Аха. Тэгээд танаа бүлэг жив нь 2 бүлэгт байгаа гэж ойлгож болох уу? Яаша тэгээд мотор. Аа. Би 3 гэр бүлтэй. 3 гэр бүлтэй. Тий. Бодхоо ахын нэг эсрэг зов гэдэг гэр бүлийн гишүүн. Артист. Moment on the road, Motor гэдэг бүлгийн бас артист гишүүн. Тэгээ би өөрө болохоор Яша гэдэг гэр бүлээ толгойлоо авч явж байгаа. Тэгээ гуруулаа уран бүтээл гаргадаг уран бүтээлчдийн гэр бүл. Зөв. Тэгээ Яша гэдэг нэр нь хаанаас вэ? Аа, Яша гэдэг нэр маань болохоор бид нар зүгээр ингээд явж байгаа л тийм амар гоё сонсогддог аль ч хэлнээр гоё сонсогддог нэр хол юм бол ийжад тийм зөвөн орстоо нэр өгд юм уу мөгд юм уу гэж байгаа. Гоша Рупчинскигийн брэнд гэдэг шүү дээ. Тэгээ Гоша Маша гэж үздэснэ. Dota-гийн item Яша гэдэг шүү дээ гэсэн. Яша Яша. Тэгэл Яша. За Виас нэг юм ярих гэж байсан юм би яг Улаанбаатар гунигтай гэдэг дууг ч сонсохдоо би бүр надад одоо мэдээл бол хамгийн тийм одоо хүртэмжтэйсэн раймуудыг энэ бичээд авсан. Тэгээ надад амар сонирхолтой санагдсан. Ягаад гэвэл одоо жишээ нь Улаанбаатар гүнхтэй дунд ер нь бол чиний тэр соёлын одоо үргэн мэдчих надад маш их таалагдсан. Тэрний юм гэвэл одоо би ч анд байрны пирамид чи бол миний Клеопатра. Тэгээд дараа нь нэг мелодрама. Тийм мелодрама. А Douglas Sirk. Мэрсэн цан Тэвант мелодрамаар тийм найруулагч. Тэний тиймэрхүү юм. Да тэр тэгэл яг судлал даа үг бичих тээ. Би хаа
Тэрнээс өмнө Dr. Sorkyг мэддэг байсан л да. Зүгээр дуунд оруулсныхаа дараа л ямар хүн байдг нь хэлц судалж үзэх. Тэгээ би нэг сайн мэдхгүй. Тэгээ бас би юу гэж анзаарсан байг юм бэ? Яг чиний одоо жишээлбэл Rhyme-ийг чи ингээ дуугч сонсонгууд нь одоо маш тийм одоо нүдэн дотор тийм зураг бүтээж байгаа шин да санагдсан. Одоо юу үзлэгийн улаан хевсийг бит хоёр чимсэн. Гэр чинь ч бол нүдэнд харагдах амар амар амархан амар гэдэг амар энгийн мөртлөө амар амар хүчтэй байдаг. Тэгээд сонсонгуудаа тэрийг одоо төсөөлөх боломжтой. Тий. Аха. Тэгээд ер нь тий наад зах нь олон айгүй хүмүүс төрсэн дуунуудаас минь хамгийн гон утгатай. Гэтэ яг тийм тогтсон утгатай болж. Гэтэ ямар ч хайр юм. Тэгээд би нэг Frank Ocean-ийн Chanel гэдэг дуунаас Тэгээ Frank Ocean бол яг нэг иймэрхүү төрлийн бүх дуунууд нь тийм байхгүй юу. Тэгээ Chanel гэдэг дуун дээр яадаг вэ гэхээр нэг bisexual байхгүй юу Frank Ocean. Тэгвэл нэг I can see both sides like Chanel гэдэг нэг хоёр талаас нь харж чаддаг би яг л Chanel гэдэг. Тэгээ тийм амар зүрэлтэй зүгээр тийм гендерийн юмыг ингээд юуны бренди логотой зүрэлцсэн бай. Тэгээ тэрнээс ингээд үүдэл за ер нь иймэрхүү дуу бичиг. Тэгээ хүмүүсийн яг ойлгохгүй мөр их юм бол нэг цаг хугацаа биднийг шахна яг л үл мэдэх тоглогчийн дайны талбар гэдэг нөгөө нэг үл мэдэх тоглогчийн дайны талбар гэдэг нь player unknown's battleground гэхгүй юу PUBG тэнгүүд яг л PUBG тэнгүүтээ цаг хугацаа биднийг шахна яг л гэдэг нөгөө нэг ингээд тэр тоглоом дээр ингээд цаг явах тусам ингээд тойрог шахаад тэр тоглогчид ингээд хоорондоо уулздаг тийм тэгэл ингээд цаг хугацаа ингээд биднийг шахаад бид хоёр уулзна л гэсэн үг чи шилбэл ихний хоёр мөр нэг иймэрхүү утга мутгатай тэр мөр бүр нутгтай. Харин мөр бүр утгатай гэхэд юу л одоо одоо гайхамшигын айлаар одоо чиминий Алис болохгүй тэгэнгүүт нь одоо юу цогцтой Тим Бёртоны алдартай. Тэр гурван мөр ингээд гуруулаа Тим Бёртоны хавхай байна тийм. Би тэрийг бодвол ваа. Харин ганц дуу мөртлөө ямар олон одоо референс байгаа юм бэ? Бараг нэг тийм юу гэдэг юм блэ? Бакалаврын ажилч юм уу? Баахан олон кино үзэж байгаа тэгээ бас тийм цоглуулах шиг тийм. Цоглуулах шиг. Тэгвэл би яс нэг юун дээр боёог утсан гэхэл одоо гадаад ч юм уус бол англи хэлтэй гадаад соёл одоо соёлыг мэд сайн мэдж байгаа хүмүүс бол ойлгох боломж бол маш байгаа. Гэхдээ яг одоо чинь англи хэлэхгүй монгол хүмүүс бас зарим юмд нь одоо жоохон тийм коуч санагдан тэ одоо яг гэвэл гүнзгий утгыг нь ойлгохгүй зүгээр үгийн сонсонгуудаа тэ. Тэг хэрэв зөв нэгт сонсох юм бол бүх мөрийг нь ойлгох боломжтой. Би ч гэсэн нэг англитэй сайн биш нэ гэж ийм мэддэг гэж боддог шүү дээ өөрийгөө. Гэтэ миний бодлоор одоо Тим Бёртоны одоо киног ба ер нь нэг тийм яг хоо олон хүн мэдгүй л байхаар гэж бодож байгаа. Тийм Тим Бёртон гэдэг хүнийг бол нэг сайн мэдгүй л хэрэгтэй бүгд тэр хөглөгийг мэдж байгаа ч гэсэн. Тийм тий. Набиах нэг угаасаа англи хэл англи дажгүй байж байгаа тэгээд өөр сургууль мургуул сольж мэсээр хагаад тэгээ өөрөө ч гэсэн залхуу байсаар хагаад англи жоохон муу болцохгүй. Тэгэд нэг гадаад онд сонсохоор би ингээд Genius руу ороод нөгөө мөрнүүдэн тайлбар өгдөг шүү дээ. Тийм тэрийг амар уншдаг байхгүй юу? Тийм болохоор л ер нь иймэрхүү нэг бичиж байгаа. Би бас яг тэр талаар яг ярих гэсэн. Ягаад гэвэл би юу genius.com вебсайтаар ер нь баян ордог байсан тэнгуут нь яг дуртай рэперүүдийнхээ үгийнхэн дээр задлан уншаад ойлгоод бас яг үгийг зарим нэг нь ойлгохгүй байвал ингээд тэр ганц мөрнийх нь одоо жишээ нэг rhyme-ийнх нь үгийг нь бичээ Google дээр бичээл. Urban Dictionary ашиглаалаа. Энэ ийм утгатай юм байна. Юу нэг англи хэл сурах юм ааш зүв арга шүү. Тэгээ Frank Ocean-ийг дуртах надад сонирхолтой санагдлаа. Ягаад гэвэл Frank Ocean-ийн нэг Channel Orange альбомд би бол маш дуртай. Тэдний бүлэг яг бүр хамгийн амар бүлэг Odd Future, Earthwind, Tyler Miller гэдэг тий. Тэр бүлэг амар бүлэг. Би бас нэг юм юу би 2014 онд Германд Splash Hip Hop Festival гэж том фестивал болдгий. Одоо Playtime шиг. Тэр фестивал дээр Odd Future, Wolfgang, Kill 'Em All бүтнээр нь үзэж тоглолтыг нь. Оо, нэг. Аа. Бүр амар зүүн байсан. Тэр юу Frank Ocean байгааг үлдээ. Юу юу вэ? Tyler байсан. Hodge Beats. Хин байгааг үлдээ. Юу нэр нь мартчихлаа. Юу хинтэ Frank Ocean-тэй нэг хамт дуулаад байдаг бас нэг алдартай рэпер шүү дээ Odd Future-ing. Da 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 breaching those aqueducts get line-тэй. Юу гэж санагдав? Яа, яг юм чинь Odd Future-ing.
гурван тулгуурын нь одоо Frank Ocean, Tyler the Creator-ийн гурав дахь хүн хэмхүү байдаг тэр нэр нь нэрийг нь марцлаа одоо яга марцсан ойлголт байна. Тэгээ бас юу тэр Splash Festival дээр би бас Ace Brock-ийг бас амдаар үзчихсэн. Ace Brock миний айдол. Би бас нэг Flaco ах гэдэг Instagram-ийг чинь бас сайн дээр судлаад Ace Brock-ийн талаар асуухчихсан. Тэр үед чинь яасан бэ гэвэл нөгөө Ace Brock чинь би бол Ace Brock-тэй яаж авах танилцсан бэ гэвэл нэг WhatsApp гэдэг дуугийн сонсонгуудаа тэр чинь нэг Vice-ийн юм дээр YouTube channel дээр цацагдчихсан. Тэнгүүд надаа Claims Casino гэдэг нэг продюсер маш их таалагдчих гэлсэн. Аа за. Тэр чинь яг нэг ASAP-ийн яг тэр нэрд гарч исэн Long Live ASAP үл нэг үгүй аль тэр нь альбомын нэр нь те Long Live. Альбомынх нь өмнөөс нэг алдартай нэг mixtape их нь ASAP Rocky яг нэрд гарч исэн. Mixtape чинь нэлээ Base Purpose байг. Яг WhatsApp гэдэг дуутай одоо Pesos Mesos гэх янз бүр олон дуунуудтай. Тэр би тэгэл сонсонгуудаа яг тийм cloud rap-ийг сонсоод тэгэл бодвол яг надаа амар ASAP Rocky таалагдчих гисэн. Аха. Тэр бас нэг гол юм гэвэл яг тэр Splash Festival дээр ASAP Rocky-гаас гадна Action Bronson байсан. Аха. Flatbush Zombies. Аха. Тэгээд тэд нар ч нэг ASAP Rocky-г нэг One Train гэдэг дуу байдаг штэ. One Train. А тий. Yellow Wolf гэдэг бахан рэпер үүдтэй ингээд дуулсан байдаг. Тэр ч нөөний бас Монгол хөвлөөр нь гарч санаадах. Тэр айн дээр бас mixtape яцсан. Магадгүй. Тэнгүүт нь яг одоо Flatbush Zombies, Action Bronson тэр бүүнд гараад дуулаад тэгээд тэр зөв юм байсан. Тийм тоглолт үзсэн.